Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеаас 1992 оноос хойш 3-р сарын 22-ны өдрийг дэлхийн усны өдөр болон зарлан тунгагласан. За энэ хүрээнд тэгвэл Сүхбаатар аймгийн холбогдох байгууллагын мэрэгчлэтнүүд ирээд гүний ус ашиглалт гэсэн хилцүүлгийг зохион байгуулах гэж байна. За тэгэхээр хилцүүлэгт оролцогчтой эхлээд танилцуулъя. Цагур орчны шинжилгээний газрын дарганы хоёр мэрэгчлэлтэн Батсуур, Дөрвөлж орон нутгийн өмчит аж ахуй тооцоо үйлдвэрлэлийн газрын мэрэгчлэлтэн Буудчав, байгаль орчин аялал жуулчлалын газрын усны нөөцийн ашиглалт хамгаалт хариуцсан мэрэгчлэлтэн Болдор Тунгалаг, Эко мандал цэвэр усны үйлдвэрийн технологич Эрдэн Даваа, Нутаг шим цэвэр усны үйлдвэрийн захирал Наранбаатар, Оргих цэвэр усны үйлдвэрийн захирал Инхтай, Бөрнөр Минингийн талын сав газрын захиргааны мэрэгчлэлтэн Болорчимг нар оролцож байна. За тэгэхээр ихний асуулт маань 3-р сарын 22-ны өдрийг өнөхдөө хэрхэн яаж хизэнээс тэмдэглэдэг болсон юм бэ гэдэг асуулт энэ их баяр таргас асуусан. За үзэгчдээ энэ өдрийг мэндийг хүргэе. За нэгдсэн үндэсний байгууллагаас 1992 оноос эхлээд дэлхийн усны өдрийг тэмдэглэдэг уламжлалтаа болсон байгаа. За Монгол улсад дэлхийн усны өдрийг 1997 оноос эхэлж тэмдэглэж эхэлсэн байгаа. За энэ жилийн хувьд бол сэдвүүн юу вэ гэхлээр газар доорх ус далд байлгийн их үнцэн гэсэн ийм сэдвээр тэмдэглэж байгаа. За энэ сэдвийг сонгохдоо нэгдсэн үндэсний байгууллагын усны байгууллагаас 15 сэдвээр хилцүүлэг хийгээд ерөнхийдөө бол газар доорх усны үнцний талаар юм хилцүүлэг сэдвээр зохион байгуулъя гэсэн ийм шийдвэр гарсан юм байна. Тэгэхээр өнөө дагуу одоо жил болгон 3 сарын 22-ны өдөр энэ өдрийг тодорхой сэдвээр тэмдэглээд за манай аймагт бас байгаль ёсны газрын санаачлалаар энэ хилцүүлгийг ингээд зохион байгуулж байна. За газрын доорх ус маань гэдэг нь өөрөө юу вэ гэхээр ер нь бол усны нэвчлэлтээс үүссэн, за хурд унтснаас үүссэн, за усны голдроос үүссэн юм усны нөөц юм байна. Энэ нөөцийн мөн өөрөө байгалийн одоо чамаараа тодорхой хэмжээний газар доор үүсдэг усны нөөцийг ингээ хилээд байгаа юм. Нийт одоо дэлхийн хэмжээр газар доорх усны нэг 50 орчим хувийг ингээдээ бол аж ахуй нэгж байгуулахад ундны хэрэгцээнд ингээ хэрглэж байна. Ахуй ундны хэрэгцээнд. За 50 орчим хувь нь одоо аж ахуй нэгж байгуулах уул архаа ингээ хэрглэж байна. За Монгол орны хувьд ч гэсэн мөн энэ тоо бол нэг ойролцоо бас нэг 50-50% ингээд хэржиж байгаа маа. Тэгэхээр энэ сэдв бол гол чухал. Ягагт бол бид нар одоо газар доорх усыг тэр болгон мэдэрдэг мөртлөө байнгын хэрглэж идэг. За энэ ялангуяа одоо ард иргэд ундны хэрэгцээнд за бусад одоо хэрэгцээнийг хэрглэж идэг. Тэгэхээр энэ усны маань үнцний юу ямар байдаг вэ гэдгийг бас энэ сэдвэрийн ингээд хөндөж дэлхийн нэгдсэн үндэсний байгууллаас ингээд тэмдэглээд ирж байна. Газар доорх ус гэхээр манай аймгийн хэмжээнд бол одоо гангнуурын усны хэмжээг ярих нь зөв зөвхөстэй баг тийм. Тэгэхээр энэ гангнуурын усны хэмжээний түвшин юу нэмар байгаа вэ? За манай цагаурын байгууллага ганг дуут нуурын дээр 1988 оноос эхлээд судалгааны ажил ингээд хийгдэл явж байгаа. За энэ дээр юу нөх нуурын усны түвшинг ингээд бол тогтоож байна. За нуур маань одоо ямар одоо их усөөр дижигдж байгаа талаар ингээд судалгаа ингээд хийж байна. За 1988 оноос эхлээд нэг 90-р оны цаг зээлийн хүнд үед нэг тасраад за 1997 оноос одоо тасралтгүй энэ хэмжилт ингээд хийгээд явж байна. За энэ дээр ганг дуудны усны харуул гэж нэг оронт одоо усны харуул ингээд ажиллаж байгаа. За одоогийн байдлаар нуурын усны түвшин хэмжиж байна. За усны биохими шинжилгээг энэ дээжиг авч байгаль орчны хэмжээ зүүн төв лабораторид ингээд хөргүүлж байгаа. За мөн булгын ундрагын урсцыг механик аргаар ингээд хэмжээд явж байна. За сүүлийн 5 жилийн мэдээгээр юу байна гэхээр ер нь бол Содмод оржоо доктор гарсан Монгол орны нуур усны каталог гэж байдаг юм байна. 2000 онд орсон каталог. Тэр каталог дээр юу байна гэхээр ганг нуурын өөрийнх нь талбай болны 2.2 км квадрат газар байгаа. За өргөнөний 2.1 км. За уртны 2.1 км, өргөн 1.6 км. За нийтдээ эргийн тойрог нь болохоор 6.2 км байдаг. За нэг 7-8 сард усны температур нэг 19-ээс нь 22 градус байт юм байна. За дуут нуурын хувьд ч гэсэн 0.1 нийт усны эзлэх нь 0.5 км квадрат байгаа.
За урт нь 1.1, за өргөн нь 0.6 км, нийт эргийн тойрог нь 2.8 км. За ёроондоо 2 нормаар хоёул лаг шавартай гэсэн ийм үзүүлэлт 2000 оны тэр 70-80 оны судалгаагаар ингээд хийсэн судалгааны ном гарсан байдаг. За одоогийн бид хамгийн сүүлийн 5 жилийн байдлаар хийсэн судалгаар 15 оноос 2000 оны хооронд хийсэн судалгаар ерөнхийдөө бол энэ усны түвшин байна. Тухайн уур амьсгалын онцлогоос хамаарат хурд онцны онцлогоос хамаарал ус нилээд хилбэлцэж байна. Ялангуяа 2016 онд нуурын эзлэх талбай маань 0.32 метр квадрат хүртэл одоо багассан байгаа. Өөрөөр хэлбэл нуурынхаа өмнө зах дээр нэг тодорхой хэмжээний баг зав үлдсэн байна. За тэрнээс хойш одоо хурд онцны бас нөлөөгөөр нөгөө тэтгэж байгаа булаг, за өөрийнх нь нуурынх нь усны хэмжээ маань бас тодорхой хэмжээгээр нэмэгдсэн. Одоогийн байдлаар нэг 1.1 метр квадрат усан эзлэх ингээ байгаж байгаа. За хуучин бол түрүүн хэлсэн шүү дээ 2.20 байсан. Тэгвэл тэрнээс 50% ерөнхийдөө ингээ баг эзлэх үнэтэй болсон. Ийм судалгааны ажлын дүн гарчод байгаа. За усны төвшингийн хувьд бол ус ихтэй жил 2000 оноос өмнөх жилүүдүүд бол 1.5-аас 1.8 см байсан байна. А тэрнээсээс одоогийн байдлаар 0.6-аас 1 метр усны түвшин сантиметр байгаа юм. За баярлалаа. Тэгэхээр Сүхбаатар аймгийн хэмжээнд бол газрын дарах усны нөөц ямар байд юм бэ гэдэг юм мэдрэлт болор тунгалаг мэдрэлттэй. За Сүхбаатар аймгийн хэмжээнд л усны 8 орд газартай 30 сая шоо метр усны нөөцтэй байдаг. За газар ус аймгийн усны хэрэглээний ихэнх хувь буюу 80% нь бол газрын дарах ус эзэлж байд. Усаар хангаж байдаг. За мөн Сүхбаатар аймгийн хэмжээнд бол гол горих 37, булаг шандбанд 291, нуур тойрмор 376, аршаа маань 12, худаг маань 2344 тоологдсон байдаг. За тэгэхээр төв суурин газрын хүн амын унтны усын хэрэглээ ер нь өнөөгийн байдлаар ямар байгаа юм бэ гэдгийг Бацур дараа харуулъя. За телевиз үзэгчдэд нөрөө минь төргий. За ер нь бол төв суурин газрын хүн амын унтны усны асуудал бол нэлээд бас хурцаар яригдж байгаа. Ер нь Монгол Улсын засгийн газар орон нутгийн төвшөнд бол ус хангамж ариутгах татвар ашиглалтын одоо зохицуулах зөвлөл гэж байгаа. Энэ зөвлөлийн ажлын төлөвлөгөөнд орон нутгаас бас суурин санхүүжилтийг гаргаад улсын хэмжээнд хийгдэж байгаа энэ төв суурин газрын унтны усны усанд чанар одоо үзүүлэлтээр одоо үнэлгээ хийх, усны чанарын судалгааны арга зүй боловсруулах, мэдээллийн сантай болох ийм ажлыг бол одоо аймгийн засаг даргын орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн. Энэ дээр бол манай одоо 13 сумын хэмжээнд 47 гүний утаг яг сумын төв дээрх одоо хүн амын унтны усанд шинжилгээ хийж байгаа. Энэ бол 91 үзүүлэлтээр шинжилгээ хийсэн. Энэ үзүүлэлтээр бол одоо 13 сумын хэмжээний чанарын усны чанарын үзүүлэлтүүд бол тодорхой гарч ирсэн. Одоо өнөөдрийн нөхцөл байдал бол ийм байгаа. Энийг ямар ч хэсэн сум суман дээр мэдээллийн сан бий болсон, ашиглаж байгаа гүний хотгуудаа усны шинжилгээний хариунуудыг харжгаад ус цэвшүүлэх төхөөрөмжөөр хангах, цаашлаад унтны усанд хэрглэж байгаа энэ гүний төв суурин газрын гүний хотгуудын ашиглалтын үйл ажиллагааг одоо тусгай шийдвэрлэл эзэмшиж байгаа байгууллагуудад шилжүүлэх, энэ дээр үндэслээ та бүхэн өөртөө мэдж байгаа сая дулааны өнгөлт, заглааны өнгөлт, хогийн өнгөлт, усны өнгөлт гэдээ ингээд явсан энэ сумдуудын унтны усны гүний хотгууд бол өнөөдрийн байдлаар ашиглагч нь тодорхойгүй, томын газар дээр байдаг юм уу, хов хүн ажилуулдаг юм уу, ингээд ирэхлээр хүн амын маань эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж байгаа учраас энэ тусгай шийдвэрлэл эзэмшчих байгууллагуудад энэ ашиглалтын үйл ажиллагааг хариуцуулах ийм ажлуудыг бас хийх шаардлага гарч байгаа. Дээрээс нь ер нь цаашд одоо манай аймаг 13 сумын хоёрхан сум л одоо усаа шугамаар ашиглаж байна шүү дээ. Одоо төвлөрсөн шугамаар усаа ашиглаж байна гэсэн. Тий.
Тэгэхээр төмөн цагт баруун урт зам хоёр байгаа. Тэгэхээр босоо замдод дээр энэ төвлөрсөн ус хангамжийн системийг бий болгох, усыг одоо гүний усыг зөв зөвхөстэй ашиглах, иргэдийнхээ одоо төв суурин газрын хэрэглээнд тааруулаад энэ усан санг хайх. Тэгээ ер нь бол цаашдын засгийн газрын бодлого чиглэлж тэр аймаг орон нутгийн бодлого энэ хүн амын үндэсний усыг ер нь одоо төвлөрсөн шугам сүлжээгээр хэрэглэх гэдэг ийм бас одоо байр суурь төлөвлөгөө юмуд байж байгаа. А тэгээ ер нь бол одоо гүний ус үндэсний усанд хэрэглэхтэй тэр үний ярьжсэнаар эрүүл хөн бүсийг тодорхой болгож нангийн бохирдлыг арилгахгүй бол өнөөдөр бол одоо шалангын газар дээр хутгийг хэн ажилуулж байгааг нь мэдхгүй ийм байдлаар одоо бид нар иргэдийнхээ эрүүл аюулгүй амьдрах нөхцөлийг хангах ч байгаа байтал улам сөргөөр одоо ингээд асуудлууд гараад байна. Тэгээд ер нь бол 13 сумын 47 гүний хутг дээр хийсэн байж байгаа. А тэгээд энтэй уялдаад одоо энэ сумын төвүүд дээр байгаа одоо зөвшөөрөлтэй зөвшөөрлөгөө хууль бос ч гэдэг юм уу гүний хутгуудыг цөөх хэрэгтэй байна. Энийг дагаад хөрсний бохирдол ялгаа авахгүй нариуттах тун шугам сүлжээ цэвэр устдаа цуг явдаг цоонуудыг цөөх хэрэгтэй. Энэ талар бол одоо орон нутгийн зүгээс үл нэлээ одоо онцгой анхаарч ажиллаж байгаа. Ус цэвэршүүлэх төхөөрөмжүүдийн цэвэр усны их үсэр дээр тавих баруун урт сумынхаа унтны усны нөөцийг шинжилж тогтоох, эргэж гүний хутгууд гаргах өнөөдөр хэрэглээ нэмэгдэж байгаатай холбоотой манай шавдлаас ирж байгаа ус одоо хэрэглээгээ хангаж өгнө үү, нөөц нь байна уугүй гэдэг энэ бүгдийг хийх хэрэгтэй. Буцаад одоо сумдууд дээр яг энэ ажлуудыг бас хийх хэрэгтэй гэдэг. Ингээд ажлууд төлөвлөсөн ажлууд бол маш их байна. Тэгээд иргэдэйгээ эрүүл усаар хангах нэг зорилт бол яаж явах гээд одоо гүний хутгуудын шинжилгээнд дэр үнэлж ус цэвэршил төхөөрөмжөөр өөрсдөө шинжилгээ таарсан энэ төхөөрөмжөөр хангах ийм ажлууд бол ингээд үе шаттай хийгдэж байна. Шавдлын арт газрын усны нөөц бол хэдэн жилийн нөөцтэй вэ? Энэ талаар дөрвөлж компаниас. За, үзэж та бүхэнд өнөөдрийн мэдээ өргөе. За, Сүхбаатар аймгийн үндэсний усны их үсрэн нь одоо аймгийн төвөөс 30 км-т шарал шавдал уулын ормод байрладаг. За, энэхүү урдны усны нөөцийг бол анх 1982 онд гидрогеологийн судалгаагаар хоногт 3500 м3 ус ашиглахад 27 жилийн нөөцтэй гэж тогтоосон байдаг. За, яг өнөөдрийн байдлаар бол тус их үсрээс аймгийн үндэсний усны хэрэглээнд бол 1050-аас 1200 м3 усыг хоногт хэрглэж байна. За, ингээд 2010 онд ажиглалтын 8 цаг гаргасан байгаа. Үүний улмгод хоногийн хэрэглээ нь 2591 м3 ус хэрглэхээр тооцоо сулган гарсан байгаа. За, цаашдаа аймаг орон нутгийн усны нэмж байгаа хэрэглээгээр бас нэмэлт бас гүнүүдгийн шаардлага тулгарч байгаа. Өнөөдрийн байдлаар Сүхбаатар аймгийн хэмжээнд бол 3 гүнүүдэг ашиглагдж байна. Нэг бод өнөөдөр нэг удаг гэмтэл ч юм уу янз бүрийн асуудал гарлагдтал 2 удаагаар Сүхбаатар аймгийн хэрэглэг анхаад нэлээд хүндрэлтэй болсон байгаа. А тийм болохоор зайлшгүй бас цааш бас аймаг орон нутгаас их цааш их үсрийн айгуул тогтоох өмнө их үсрийн гүнүүдгийн тоог нэмэх зайлшгүй шаардлага тулгарч байна. Сүхбаатар аймгийн хэмжээнд юу нэг хичнээн сав газар үйл ажиллагаа явуулт юм бэ те? За, сайн бацхан уу та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За, Сүхбаатар аймаг маань 4 сав газрын захиранд хараалагддаг. За, Монгол Улсын засгийн газраас 2012 онд 29 сав газрын захиргаа байгуулагдсан. Түүнийг нэг Сүхбаатар аймаг нь Буйр Нур Менингитлийн сав газрын захиргаа, Умард Говийн Гүвэд Халахын Дунд талын сав газрын захиргаа, мөн Галуу Өөрт Олоодын Говийн сав газрын захиргаа, Хэрлэн Голын сав газрын захиргаа гэдэг. За, ингээд Сүхбаатар аймаг маань нутаг дэвсгэр хил хязгаар усныхаа тэржээтлэм учраас хамаарат 4 сав газрын захиргаанд хараалагдж, усны бодлогын чиглэлээр засгийн газраас хэрэгжүүлж буй болон байгальчлан ажилтны яамнаас хараалагдж, бүх хууль тогтоомжийн хүрээнд усны бодлогын хүрээнд үйл ажиллагаа явуулж ажилладаг байгаа. За, сав газрын захиргаанд маань усны зүү зөвхөстэй хэрэглээ, сав газрын усны нөөцийн нэгсэн менежментийн төлөвлөгөө, салбар дундын уялдаа холбоо зохицуулах, хуулийн хүрээнд устай холбогдсон уулуурхай ус ашиглаж, аж ахуй нэгж байгуулах, хуулийн этгээд бүх өдөд усны дүгэлт гэрээ зөвшөөрөл болон устай холбогдсон хуулийн заалтын хүрээнд хэрэгжүүлэн ажилладаг байгууллага байгаа. За, манай сав газрын захиргаа маань нийт усын төсөд ус ашигласны төлбөрийн орлогоос бүрдэж усны нөөц ашигласны төлбөрийн орлого төвлөрүүлж ажилладаг. Сүхбаатар аймгийнхаа хэмжээнд бол усны төлбөрийн орлогоос бүрдүүлж байгаа орлогын төлбөр нь болохоор ерөнхийдөө 400 сая орчим төгрөний орлого төвлөрж ажилладаг байгаа.
За тэгээд усны бодлого хууль тогтоомжийн хэрэгжилтэнд бол хүн бүхэн иргэн бүр оролцож байгаа. Өнөөдрийн бид бүгдийн хилцүүлэг маань дэлхийн нийтээр усны өдрийг газар дорх усны тухай хилцүүлэг урайтай тэмдэглэж байгаа. Тийм учраас бид бүхэн газрын доор нүдэнд харагдахгүй баялаг дээр сууж байгаа. Тийм учраас энэ нөхөн сэлбэгдэхгүй баялагыгаа үр очтой энэ байгаа төрхөөр нь үлдээхийн тулд бид бүгдийн оролцоо маш чухал. Тийм учраас усныхаа хэрэглээг зүүцэхтэй хэрэглэж, газар дор усныхаа нөхөрсийг бохирдуулахгүй, усаа бохирдуулахгүй, дээрэс нь цэвэр усныхаа хэрэглээг зүүцэхтэй хэрэглэж, саарл усыг өөрсдөө хэрэгцээндээ нэвтрүүлж, иргэн болон хувь хүн, байгууллага, аймаг орон нутгаараа саарл усны хэрэглээг нэвтрүүлж ажиллах нь зүйтэй байгаа маа. Тийм учраас бид бүхний энэ усныхаа нөөц байлгийг хамсдуулахгүй ирээдүйдээ энэ усаа хэвээр нүлтэх нь бид бүгдийн бас оролцоо байгаа. Үргэлжлүүлээд цэвэр усны үйлдвэрүүдээс асууя. Ер нь хизээ хэдэн оноос үйл ажиллагаа явуулж эхэлсэн тий? Хэрэглэгчд хүргэж байгаа усныхаа чанар стандартын талаар ярил. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За манай Гангийн Пекс компани нутаг шим цэвэр усны үйлдвэр бол 2010 оноос эхлэн үйл ажиллагаа явуулж байна. За одоогоор бол дөрвөн төрлөөр 18.9 5 литр, 01.5, 50.5 литр гэсэн ийм савлгаатайгаар бол одоо бар нийт скватерчудаа бүтээгдэхүүнээ хөрөнгө үйлчилж байна. За ер нь цэвэр усыг бол одоо яагаад ингээд заавар үйлдвэрийн аргаар боловсруулах одоо хүн амын үндний хэрэгцээнд хэрэгцээтэй байгааг үтгэл дэлхийн нийт бол энийг одоо их олон жилийн өмнөөс бол шинжилгээ хааны аргаар батлсан. Байгаль дээр байгаа цэвэр ус бол өөрөө яг үндсэн одоо өөрийнхөө минералик шинжээрээ хөлөх хүний одоо эрүүл мэндэд бол хэрэглэхт бол бас яг тийм тааламжтай биш байдаг. Тэгэхээр энийг бол одоо өнөхөр үйлдвэрийн аргаар бол зайлшгүй цэвэршүүлж хүмүүс одоо эрүүл мэндэд бол хэрэглэж явах хэрэгтэй маа гэдгийг бол олон одоо ийм эрдэмтэд судлаачд бол нотлсон байдаг. Энэ чухалаараа бол одоо дэлхийн нийтээр бол энэ цэвэр усны үйлдвэр гэдэг бол орчин цагт бол маш их одоо стратегийн шинжтэй ийм үйлдвэрлүүд болж байна. Манай аймгийн хувьд дээр бол үнэхээр цэвэр усны тал дээр бол ярихад маш их одоо бас хүндрэлтэй. Өөрөөр хэлбэл манай байгалийн гарч байгаа энэ гүний ус маань бол өөрөө маш их тийм хатуулгатай, олон орлог, кальцийн, магний өндөртэй ийм ус байдаг. Тэгээ энэ шалтгаалж бол маш олон төрлийн одоо өвчин эмгүүд бол үнэхээр үсэж байгаа. Энэ нь бол олон жилийн яваар батлагдсан. Тэгэхээр цааштай бол бид нар энэ зайлшгүй цэвэр усыг бол одоо үйлдвэрийн аргаар болон одоо энэ хүн амынхаа эрүүл мэндэд одоо тодорхой хэмжээнд бол бодлого хэмжээнд энийг бол цэвэршүүлж хэрэглэх хэрэгтэй маа гэдэг талаас нь бол бид нар бас бодлогыг барьж ажилладаг. За тэгээд манай цэвэр усны одоо яг цэвэр чанар стандартуудыг бол бид нар Монгол улсын одоо стандарт гэж байдаг. Энэ стандарт бол нийцүүлэн эсрэг осмосын аргаар буюу одоо мембран бэлтрээр бол өндөр түвшинд бид нар шүүн одоо арж иргэдэд нийлүүлж байгаа. Бид нар одоо манай үйлдвэр бол хоногт 10 тонн ус цэвэршүүлж байдаг. Тэгээд ер нь бол бас одоо цэвэр усыг бол газрын гүний усыг бол цинкэр алт. Энэ ус бол өөрөө маш их одоо ийм өөрөөр хэлбэл шавагддаг байлаг шүү дээ. Тэгэхээр энийг бол маш зөв зөвхөстэй. Бид нар одоо хамгийн өндөр түвшний тийм технологиг ашиглаж шүүж тодорхой хэмжээний одоо хайжгаа усаа эргэж одоо ашиглах өөрөөр хэлбэл одоо ногоон байгууламж бусад одоо төрлийн югаар ашиглах ийм бодлогыг бол бид нар барьж орн нутгийн санал тавин одоо ажиллаж байна. Тэгээд чанарын тал дээр бол манайх одоо технологич манай дэд захирал танилцуулна. За та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Манай нутаг шим цэвэр усны бол юуны боржингийн чулуулгийн өрөмдөгсөн марал 103 метрийн үнээс татаавч юуны 6 давхар шүүлтүүрээр ол шүүдэг байгаа. Маш их манай ер нь гарц ус бол өндөр эрдэсчлэлтэй, маш их хатуулгатай ус байгаа. Энэ усыг бол одоо энэ 6 давхар шүүлтүүрээр шүүж химийн бүрэлдэхүүнээр ойл гидр карбонат ангийн натрийн бүлгийн нэгдүгээр төрлийн маш цингэг ер нь цингэн маш зөөлөн ус болгон манай хүн шүүжвэл Монгол улсын стандарт 5007-2007 савлсан усны стандартыг шаардлагаан ган бол аюуны баруурт болон зарим сумдын гэвэл цэвэр усаар бол хангаж байгаа. Бид нар бол ерөөсө
бүтээгдэхүүнд бол байнгын хяналт тавьж байгаа бол өдөр тутам технологийн карт хөтлөх, юу дээжийг бол мэрэгжлийн хяналтын аймгийн мэрэгжлийн хяналтын лаборатори, мөн мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын хүнсний аюулгүй байдлын үндэсний төв лабораторид бол өгч шинжилүүлж байгаа сар улирал бүр. Нийт ер нь тэд манай нутаг шим цэвэрлэсний үйлдвэр бол 16 байнгын ажиллагаатай 16 хүнийг л одоо ажлын байраар хангаж байгаа. За би Мандал эко цэвэрлэснээс оролцож байна. За Мандал эко цэвэрлэс маань 2019 оны 10 сард үйл ажиллагаагаа эхэлсэн. А цэвэрлэс эрүүл эргэн гэсэн хөтөлбөрийн үрэнд Сүхбаатар аймгийн хэмжээнд усыг 18.9 литр 5 литр гэсэн хоёр савлгаатаар ерхдөө арт иргэдэд түгээж байна. 19 онд ашиглалтанд оронгуудаа ерхдөө байгаль орчноос үл ерхдөө нөгөө нэг байгалийн баялагыг ашиглаж байгаагээд зөвшөөрлийн нь бол бүгдийг аваад мэрэгжлийн анхны дагуу бүх шатныхаа дагуу ерхдөө шалгалтуудаа өгөөд тэнцээд тэгээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Мандал эко цэвэрс маань болонгууд бүх шатныхаа 6 шүүлтүрээр ерхдөө усаа цэвэршүүлдэг. За тэгээд ерхдөө тэр нөгөө цэвэр усны маань стандарт гэдэг мэрэгжлийн анхтаас тавьсан шаардлагыг бол бүгдийг биелүүлээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. За ерхдөө бол үн бол 3500 байж байгаа. Сая 3 сарын дундаас эхлээд 5000 болсон. А тэгээд Монгол улсын хэмжээнд бол Мандал эко цэвэрс маань болонгууд 18.9 литрийн боллоо нөө өөртөө хэвлж байгаа. Монгол улсын хэмжээнд 3 дахь үйлдвэрлэлийн компани болж байгаа. Цэвэр усны одоо газрын гүний усны доотлын нөөц гэдгийг бол одоо литр секундээр үлэмждэг. А тэгээ ер нь бол одоо мэдээжэрэг одоо би түрүү хэлсэн шахагддаг юм баялаг. А гэхдээ бид нар бол энэ мэрэгжлийн байгууллагаас одоо 2010 онд бол манайх бол Эрдэнэ Дэрэлэн гэж компани аль байсаар манай хотыг гаргаж өгсөн. 103 метрээс манайх бол 3 ундрахтай. А 54, 75, 103 гэсэн ийм ундргуудтай. А тэгээд бол ер нь бол одоо доотлын нэг хадны боржингийн ус учраас бол тодорхой хэмжээний одоо газарт орвол ийм голын усны ийм голдрал байна гэж үздэг. Тэгээд нөөцийн нь хувьд бол бас тодорхой хугацаанд бол бас аймгийн маань одоо энэ их нуруудын хотхороос эгээр голын энэ том говоор орж ирж байгаа шовдлын усны өмцөн судал бол байна гэсэн ийм бол нөөц тогтогдсон. Тэгэхээр тодорхой хугацаанд бол бас одоо бид нар арга гэмтэй ашиглаж чадах юм бол бас усаа бол тодорхой хугацаанд бас үйлдвэрлэлийн арга цэвэршүүлээд явах болцоотой л гэж бас үзэж байгаа. Манай өргөх цэвэр усны үйлдвэр нь 2014 оноос эхлээд байнгын үйл ажиллагаатай явж байгаа. За байнгын 8 хүний ажлын байраар хангаж ажиллаж байна. За манайх бол 4 төрлөөр бүтээгдэхүүнээ гаргадаг. Тэгээ 18.9 литр 5 литр, 1.5 литр, 0.5 ингээд дөрвөн төлөв гаргаж байгаа. За борлуулалтын 2 машинтай тэгээд үйл ажиллагаа явуулж байгаа. Усны үнийн хувьд одоо 2014 оноос хойш эхлээд 3500 төгрөгөөр явж ирсэн. За тэгээд одоо энэ коронавигийн үед одоо хилгайл хаалттай бүх түүхэд материал хомсдоод зарим үед бүр түүхэд материал тасалдахгүй хүртэл сая гарч байна. Тэгээд шатхан 2014 онд шатхан 1700 төгрөг, 1600 төгрөг байсан. Одоо шатхууны зардал 3000 гарцсан байна. За түүхэдийн зардлууд нэмэгдэж байна. Тэгээд бас бид нар ажлын байрны захиалгааны зардал бүхэл зардлуудаа нэмээд тэгээд сая бас үнэ нэмээд 5000 төгрөгийн үнэтэй болгосон байгаа. За сая тэгээд 3 сарын 15-наас бол манай Сүхбаатар аймагт үйл ажиллагаа явуулж байгаа. Усны цэвэр усны үйлдвэрүүд маань бол бас үнэ нэмсэн байгаа. Тэгээд ер нь бид нар бол 2010 онд анх байгуулагдаад энэ үйлдвэр маань бол бас жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас бид нар одоо санхүүжилтийг тухайн үед авч энэ үйлдвэрийг байгуулж байсан. Үнэхээр одоо үйлдвэрлэл эрхлэнэ гэдэг бол өөрөө бас их төвөгтэй. Одоо шинэ манай 3 үйлдвэр нийлээд одоо тодорхой тооны өмсөдгийг бол ажлын байртаа тогтмол ингээд авч явж байна. Манай үйлдвэр ихэл одоо 16 хүнийг бол ажлын байртаа бий болгож авч явж байна. За одоо ерөөсөө Сүхбаат Монгол улсад бол үнэхээр өөрөө Монгол улс өөрөө үйлдвэрлэгч орн бол үндсэндээ биш болчлоо. Тэгээ одоо бид нар 10 оноос хойш анх байгуулагдтал одоо 3500 төгрөгөөр усаа иргэдэд хөргөж өгчөөсөн бол бид нар одоо бүтэн 12 жилийн тодорхой энэ үнийг юуг бол барьж явлаа. Тэгээд арахгүй ихэнд бол бид нар бол тодорхой хэмжээнд бас одоо энийг бол нэг нэр төрлийн олширлуулах тодорхой үйлдвэрийн бас
менежментийн бодлогоор авч явж явах гэж үзлээ. Тэгээ одоо бол 3 сар энэ өсөн нэмэгдэж байгаа түүхий эдийн ярилц хэрэгцээ, хил гайлын хүндрэл энэ одоо бүх асуудлаас бол бид нар бол үнэхээр одоо энэ усыг бол 50,000 төгрөг дор хаяад болохгүй болохгүй нэ гэсэн эдийн засгийн тооцоотой дүгнэлттэй гар ингэж одоо усныхаа үнийг нэмсэн байгаа. Тэг ганцхан жишээ хэлэхэд өнөөдөр одоо Хэнтид орнод аймаг бол одоо маш том голуудын айс ав дагсан цэвэр ус сайттай юм газрууд байдаг. Бид нэр цэвэр усыг цэвэршүүлэхэд тодорхой хэмжээний усыг дахиад бохир ус хайдаг. Тэгэхэд өөрөө хэлбэл өнөөдөр одоо тэр өндөр сайхан цэвэр устай тэр газрууд хүртэл цэвэр усныхаа үнийг одоо 5-6,000 төгрөг аль одоо 2 жилийн өмнөөс болгоод нэмээд ингээд арж ирэхдээ хурж үйлчилж байгаа. Тэгэхэд бид нар бол маш өндөр зардалтайгаар явж байсан. Тэгэд одоо үнэхээр цаашдаа энэ үйлдвэр гэдэг бол оршин тогтнох энэ усуудыг ажлын байртай байлгах тодорхой хэмжээнд чанартай усыг хэрэгжүүлэхэд өргөхийн тулд бол зайлшгүй одоо энэ тодорхой хэмжээнд бас үнэ нэмэхгүй болохгүй усоо тэгээд бид бол аль биесээр ингэж үйлдвэрүүдтэйгээ ярьж гаад бид нар бүгдээрээ адилхан нэг газраас түүхийдүүд авдаг бүх юм ганда уртлаас авдаг штэ. Тийм учраас бол нэхэр одоо өнөөдөр ганцхан айд нэг айд төрөгчөхд бид нар 1800 төгрөг 2000 төгрөгийн үнэтэй төлж байсан. Өнөөдөр 3300 төгрөгийн үнэтэй төлж чадахгүй нөрөвцөн байж байна. Зөвхөн нэг айд төрөхөд ямар хэмжээний төлшийн зардал гарч байгаа вэ? Энийг бол манай ард иргэд бас өөрсдөө бодож үзэх хэрэгтэй. Тэгээд бид бол тодорхой хэмжээнд бас энэ хугацаанд бол та бүхэнтэйгээ та бүхнийхээ төлөө, эрүүл мэндийн төлөө өглөө болгон өдөр болгон энэ сайхан цэвэр усыг та бүхэн төрөгч ажиллахын төлөө бол цаг нургаа манай энэ олон уран үйлдвэрийн ажилчдад маань бол ажиллаж байгаа шүү. Та бүхэн энэ усуудыг бас энэ хүмүүсийн хөдөлмөрийг өнлөө зүгээр өнлж тодорхой хэмжээнд бас одоо орсон тогтнохын тулд үнэ нэмсэн байгаа. За ер нь одоо энэ чинь өөрөөр хэлбэл нэг нь боловсруулсан, нэг нь боловсруулаг. Өөрөөр хэлбэл одоо өнөөдөр одоо манай шавдлаас татаад манай дөрвөлж компани маань одоо энэ том дөрвөлж Эрсрван дээрээс National нийтдээ төгөж байгаа ус. Өнөөдөр энэ цэвэршүүлсэн ус ойрчгүй бол үнэхээр ялгаатай. Хүний эрүүл мэндэд өнөөдөр одоо хамгийн хэрэгтэй одоо кальци, магний одоо тэр усан дагуулж байгаа элементүүд бол тодорхой хэмжээнд бол яг норм стандартын дагуу байх хэрэгтэй. А одоо хутгийн маань ус болонго тодорхой хэмжээнд ерөөсө байгаль дээрээсээ яг нөгөө өөрийнхөө эко минералыг шинжээрэл одоо шугам хоолоо дамжаа тодорхой хэмжээний одоо бохирдол юугаа аваад ингээд одоо шууд цоргоороо очиж орж ирч байгаа. А бид бол усыг шууд аваад тэгэхээр газрын дорх усыг одоо хамгаалах судал зааж эхэлж. Газрын дорх усыг судлах хамгаалах чиглэлд одоо энэ жилийн усны өдрийн одоо ач холбогдол нь оршоо тэмдэглэж байгаа юм байна. Тэгэхээр Сүхбаатарын аймгийн хэмжээнд бол газрын дорх усыг одоо хадгалж хамгаалахад ер нь юу ямар арга хэмжээ авах хэрэгтэй байд юм бэ? Энэ талаар манай оролцогч санаа бодлоо хөлөөд илэрхийлээл. За дөрөв би хэлсэн байгаа газрын дорх ус маань өөр хаанаас яаж бүрддэг вэ гэхээр ингээд бол байгалийн урд үндэсний газарт нэвтсэн уснаас бүрдэж байгаа. За өөрийнх нь анх тогтсон усныхаа нөөцөөсөө бүрдэж байгаа. За дээр нь одоо гол усны ёроолзос доошоо нэвтсэн уснаас нь газар дорх усны нөөц маань ингээ бүрддэг юм байна. За энэ дээр нэг эрдэмтэн судлаачдын тоо хэлэлдэв. Ингээд бол зуны хугацаанд нэг 100 мм хурд үндэс ороход нэг 10 мм орчим буюу нэг 10% нь газард ингээд нэвчэж байгаа. Газард нэвчээд газрын тус нь гүний газар доорх усны нөөц ингээд нэмэгдүүлж байгаа. Ийм тооцоо судалгаанууд байт юм байна. Тэгэхээр манай аймаг Сүхбаатар аймаг нь өөрө Төв Азийн урсгалцгүй газрын айс авд ингээд ордог юм байна. Лунгай манай аймаг ордог, Өмнөгов аймагт тал дээрийн нутаг ордог. Тэгэхээр энэ дээр бидний ганц хэрэгжилж байгаа одоо ундны усны одоо бүхэл одоо ахуй хэрэглээд, аж үйлдвэр, за услахтай тариалан энд болохоор энэ газрын газар доорх усыг ашиглаж байгаа. Тэгэхээр энэ нөөц маань тодорхой хэмжээний бас шавхагдаж байж байгаа. Тэгэхээр энийг одоо хэрэглэх одоо бас ариг гамтай хэрэглэх за тодорхой хэмжээний одоо шин одоо энэ үйлдвэрүүд маань шинэ техник технологи нэвтрүүлэх буцаад одоо гарсан илүүдл усаа одоо мод зүйлэг тарих тиймдээ өдрөөс ашиглаж авс ард иргэдэд тэрнийхэн талаараас мэдээлэл нь өхнөх зүйтэй байх. За мөн энэ хэлцүү одоо бас нэг шийдвэрд нь юу тусмаар байна гэхээр манай аймгийн гидрогеологийн судалгаа гэж байдаг юм. Гидрогеолог гэдэг нь өөрөө одоо газар доорх усны айса бүтцийг судалдаг юм шинжилгээ ухаан байна. Тэгэхээр энэ гидрогеологийн ажлыг нэг 70-80-аад онд хийсэн судалгаанууд дээр байх шиг байгаа юм.
За тэрнээс хойш яг аймгийн хэмжээгээр хийсэн юм геологийн судалгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр одоо энэ мэрэгжлийн хүмүүс одоо миний мэдхийн доктор Оюнбаатар доктор байна, Даваа доктор байна. За ингээд олон олон хүмүүс байгаа. Эдрийг авчираад энэ аймгийнхааны гидрогеологийн судалгаа гаваад хаана нараа илүү газар доорх ус нь илүү нөөцтэй байгаа юм аа, хаана нараа бага байгаа юм. Тэгээд тэрийг яаж ашиглахын талаар тийм нэг дүгнэлт гарч хэрэгтэй юм. Мэдээж энэ иргэдийн хурлаар аймаг орон нутгийн удирдлагын одоо бодлогын төвшингийн баримтыг ингээд оруулах юм зайлшгүй шаардлагатай байгаа юм. За хоёрдугаар энэ гангуурын асуудал. За энэ гангуур дээр нэлээд томоохон хэмжээний төсөл ингээд хэрэгжиж явж байгаа. За сүүлийн 3-4 жил гангуурыг нэлээдгүй баг ер нь бүтнээр нь 100% ингээд ашигласан. Тэгэхээр энэ гангуур одоо мал олж боломжгүй болсон байна. Хоёрдугаар тэнд ойр хавьд байсан байнгын одоо зусч байсан айлууд нэг 30-40 км зайд нүүлгээд за ундных нь малын ундных нь асуудлыг шийдээд хотго усангаа гаргаад энэ бас гангуурын усны түвшинд нэмэгдүүлэхэд бас тодорхой хэмжээний үүрэг ингээд гүйцэтгэж байна. Тэгэхээр энэ усны хийсэн судалгаар бол 17-8 он за 20 оны сүүлийн судалгаар хайрцангүй усны талбай нэмэгдэж байна. Төвшин бас хурд онцныгийн хэмжээгээр ялгаа байхгүй булгийнхаа ундрын урсан хэмжээ нь жоохон тодорхой хэмжээгээр нэмэгдээд байгаа. Гэхдээ энэ дээр нэг судалгааны ажил ингээд орхигдод байгаа. Энэ юу юм гэхэлэр гангуурын усны ууршилт нь хэр байгаа бид нар судалж чадахгүй. Яагаад тэгэхээр тодорхой хэмжээний нөлөөд өртөв өндөртэй багж байгаа. За энэ жил байгалийн усны газраас аймгийн эрдэнэ төлөөстэй хуралд тодорхой хэмжээний мөнгө тавиулсан билээ. Уурсан гангуурын ууршилтын усны ууршилтыг хэмжих багж. Энэ багж нь өөрөө Орос холбооны улсад ингээд үйлдвэрлэдэг. За манай цагварын Даринг сумд ажиллаж байгаа цагварын өртөн дээр энэ багж манд байрлах юм. Тэгэхээр энэ багжийг байрлуулснаа бид нар одоо өдөрт одоо тэдэн градус үед одоо ганг нуурын ус тэдэн хэмжээгээр уурсч байна. Тэгээ энийг тодорхойлсноор нөө орж байгаа хурд тундас нуурын маань өөрөө усны ууршилт хоёрыг тэнцэлнэ хэр байгаан тэрийг олох боломжтой болчихж байгаа. Тэгэхээр ямар төвшөнд энэ нуур маань одоо хэдийн хугацаа цаашид одоо ямар хандлагатай болох юм, ямар зүй тогтсон гэв энэ ялангуяа уур амьсгалын өөрчлөлттэй холбогдуулаад энэ ганг нуурын маань цаашд ирээдүйн ямар болох юм тодорхой судалгаа шинжилгээний ажил хийх ингээ боломж бүрдэх юм байгаа. За дээр нь манай багц өөрөө одоо аймгийн хэмжээнд энэ байгаль орчны уур амьсгалын судалгаа шинжилгээний хийдэг одоо ганц байгууллага юм байгаа. Тэгэхээр энэ байгууллагын ялангуяа тэр Даринг сумд орж байгаа цэвэрийн өртөөний хангамжийг ялангуяа нуур усны хэмжилтийн багжаар шинээр хангах хэрвээ багжаар хангасан тохиолдолд тогтмол одоо хэмжилтийг тодорхой хугацаанд ингээ хийх юм нөхцөл ингээ бүрдэх юм аамаа. Тэгэхээр энэ хэлцүүлэг бас зөв асуудлыг хөндөж бас цагийн хугацааны хөвд ч гэсэн зөв хэлцүүлэг болж байна гэж ингэж бодож байна. Аймгийн судалгааны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт бол 2020-2024 онд хэрэгжих үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт газар дурхсны судалгааны ажил маань орчод байгаа. Энэ ажил маань одоо тэгэхээр энэ 2024 онд багтаад гидрологийн судалгааны ажил маань хийгдэхэр байгаа. Тэгэхээр одоо энэ бидний хувьд бол аймгийнхаа усны нөөцийг дахин тогтоолох боломжтой гэж үзэж байна. Дэлхийн усны өдрийн хүрээнд гүний ус ашиглалтаа хэлэлцүүлэг маань ингээмжилтэн өндөрлж гэнэ. Тэгээд ирсэн зочидтой баярлалаа. Хамт ийз үзэгч та бүхэнд баярлалаа.